Хотын А зэрэглэлийн бүсэд та бүхэн үнэ цэн өсөн нэмэгдэх үл хөдлөх хөрөнгө худалдан авахар хайж байна уу? Улаанбаатар хотын өдөр тутмын хүний урсгалын хамгийн идэвхтэй цэгүүдийн нэг болох Сүхбаатарын талбайгаас зүүн урд талд байрлалтай Ар Тавер цамхаг маань хашгилтанд ороход бэлэн болоод байна. За тус барилга нь нийт 21 давхар 1-ээс 3 давхартаа үйлчилгээ, 4-өөс 20 давхартаа офисын талбай, за 21 давхартаа өндөр зэрэглэлийн ресторан орохоор зохион байгуулалттай баригдсан байна. Таны ажиллах тав тухтай орчныг бүрдүүлэх үүднээс байгалийн гэрлийг нэвт оруулах боломжтой шавнаасаа таац хүртэл 3 давхар хатаалттай шилэн фасадтай орчин үеийн инновацлог технологиг нэвтрүүлж чадсан 3D технологийн дэлгэцийг анх удаа оруулж чадсанаараа онцлогтой. Талбай худалдаа авах гэж байгаа та бүхэн зориулсан төлбөрийн уян хатан нөхцөлийг танилцуулъя. Мэдээж бэлэн мөнгөөр худалдаа авах боломжтой. Хоёрдугаар банкны хөнгөлөлтэй зээлийн нөхцөлийг та бүхэнд санал болгож байна. Гуравдугаарт та сонгосон талбайныхаа онцлогоос хамаарат төлбөрийн нөхцөл дээрээ 20-30% баалтар сонсох боломжтой. Үнцийн өсөн нэмэгдэж үе дамжин өвлөгдөх боломжтой А зэрэглэлийн хөрөнгө оруулалт болж чадах А цамхгаас та худалдаж аваарай.